За явсан. За яваа. За эрхэм хүндэт үзэгчдээ, Тулгуур төрийн 2234 Их Монгол улс байгуулагдсаны 819 ардын хувьсгалын 104 жил Буурал түүхт Матуцсан байгуулагдсаны түүхэн яруу алдарт 101 жилийн огэр Цэнгэл наадмын Адуун сүргийн манлай хурдан газар гарын зурхаар гарч байгаа торгон мөчийг үзэгч олон тав хүмүүс дэлдэн гарч байна. За өнөөдрийн их хоёр Цэнгэл наадмын Адуун сүргийн манлай хурдан газрын уралдаанд Шандас хурдан 19 газар бүртгэгдэн гарсан байгаа. За өнөөдрийн их хоёр Цэнгэл наадмын хурдан Адуун сүргийн манлай хурдан газрын уралдаанд хүрэлцэн ирсэн Адуун сүргийн манлай хурдан газрыг үзэж олон та бүхэндээ танилцуулъя. За 40 дугаартай морцсон Дорн дамгийн Матут сумын буян өндөрөгийн уяач Баяр цэнгэлийн ухаан азарга морцсон байгаа юм байна. За Дорн дамгийн Матут сумын Баян ангаавгийн залуу уяач Инх тулгын хөрөн азарга 103 дугаартай морцсон байгаа юм байна. За мөн Дорн дамгийн 6 дугааргийн уяач Батчаргалын бор азарга 121 номертой морцсон. За мөн Дорн дамгийн Матут сумын 1 дугааргийн уяач Болдын Батрын хээр азарга 175 дугаартай морцсон байна. За Дорн дамгийн Матут сумын 3 дугааргийн залуу яач Анх хотын буурал азарга 180 дугаартай морцсон байна. За мөн Дорн дамгийн Матут сумын Баян ангаавгийн залуу яач Инх төрийн онгор азарга 182 дугаартай морцсон байна. За мөн Дорн дамгийн Матут сумын 2 дугааргийн залуу яач Баяр сүрэнгийн буурал азарга 199 дугаартай морцсон байна. За Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Харьяат Бям зөгтийн хээр алзан азарга 184 дугаартай морцсон байна. За Дорн дамгийн Матут сумын 6 дугааргийн Харьяат сумын алдар туяач Номингийн бүрвсрэнгийн хонгор азарга 200 дугаартай морцсон харагдаж байна. За мөн Дорн дамгийн Буян өндөрөгийн уяач Хувь заягийн хөрөн азарга 207 дугаартай морцсон энэ гол дэвж харагдаж байна. За Дорн дамгийн Матут сумын Буян өндөрөгийн уяач Эрхэн баярын бор азарга 212 дугаартай морцсон байна. За мөн Дорн дамгийн Матут сумын Эрдэнэ Бадрахвагийн уяач Гамбулдын онгор азарга 217 дугаартай морцсон байна. За мөн Дорн дамгийн Матут сумын 6 дугааргийн уяач Гамбулдын хөрөн азарга 223 дугаартай морцсон. За энэ мордныхоо голоор явуулах хэрэг. Мордоо харуулад голоор нь явуучих. За Дорн дамгийн Матут сумын 1 дугааргийн уяач Ууган баярын хээр азарга 224 дугаартай морцсон харагдаж байна. За Дорн дамгийн Матут сумын сумын алдар туяач Зол Эрдний хөрөн азарга 232 дугаартай морцсон байна. Дорн дамгийн Матут сумын Харьяа сумын алдар туяач Батчаргалын хар азарга 234 дугаартай морцсон байна. Аа ингэ явчих. Номердоо харуулаад номердоо олоод тэгэл явчих. За мөн Дорн дамгийн Матут сумын 6 дугааргийн уяач Жавхлан төгсийн хул азарга 236 дугаартай морцсон байгаа юм байна. Дорн дамгийн Матут сумын Харьяат Буян жаргалын хээр азарга 251 дугаартай морцсон байна. За мөн Дорн дамгийн Матут сумын Харьяат сумын алдар туяа Чимбатын эрхэм баярын хөрөн азарга 284 дугаартай морцсон. За өнөөдрийн их хоёр Цэнгэл наадамд 19 газар бүртгэгдсэн гарсан байна. За морь бүртгэл дээр одоо Адуун сүргийн манлай за ингээд отмоч зогсчих. Тийш нь эргээд зогсчих. Адуун сүргийн манлай хурдан газрын уралдаанд Шандас хурдан 23 газар бүртгэгдэн гарснаас за морь хэмжилтийн одоо морин гамсын ингээд цаагуур нь тойроод наадахаа бүр араа нь тойроод зүүн талаар чих. Зүүн талд бүр араа нь тойроод бүр цаатлан гарчих. За морь хэмжилтэн дээр одоо 4 газар гадаа хасагдан өнөөдрийн их хоёр Цэнгэл наадамд одоо 19 газар бүртгэгдэн гарсан одоо төхөөрөмжөнд ирж байгаа дарган мөчийг үзэж олон даа хүмүүс харж байна. За Их Монгол улс байгуулагдсаны 220 за ер нь ингэж очих. За а тэгээд очих. За тэгээд очих. За өнөөдрийн их хоёр Цэнгэл наадамд Адуун сүргийн манлай хурдан газар одоо төхөөрөмжөнд ирээд байгаа дарган мөчийг үзэж олон даа хүмүүс дэлдэн харж байна. За Тулгуур төрийн 2234 Их Монгол улс байгуулагдсаны 818 ардын хувьсгалын 104 Уурал төгт Матуцсан байгуулагчны түүхэн яр болдарт 101 жилийн охир зингэл даатмын адуун зэргийн манлаа. Газарвана. Төрийн 2200. За эрхэм хүндэт үзэгчдээ, Тулгуур төрийн 2234 Их Монгол улс байгуулагчны 819 ардын хөв сугалын 104 жил Буурал төгт Матуцсан байгуулагчны түүхэн яр балдарт 101 жилийн охир баяр зингэл наадмын адуун сэргийн манлай хурдан азраагаа төхөөрөмж нь нэгэн зэгд одоо эргээд байгаа торгон мөчийг үзэгч олон давх маань төлдөн гарч байна. За өнөөдрийн одоо хурдан мордны салбар хөмсийн одоо гишүүд адуун сэргийн манлай хурдан азраагааг одоо нэгэн зэрэг төхөөрөмж нь нэгнүүлээд байгаа торгон мөчийг үзэгч олон давх маань төлдөн гарч байна. За хэдхэн мөчийн дараа хурдан газарг одоо гараан зурхаас иргэнэ. За сайхан нэгэн жигд одоо бүгд одоо игэнсэн байна. За 20 жилөө цуута хурдан хөлгийн дөргөн дуута мөндөр шиг асгасан хурдан газарганы уралдаан дөнгөсөө гараан зурхаас иргэж байгаа торгон мөчийг үзэгч олон даа бүхэндээ танилцуулж байна. За тэгвэл өнгөн дээр 251 дугаартай мөрцөн хэр азар өнгөлөөр гараад ирсэн байна. 251 дугаартай мөрцөн Дорнод аймгийн Матут сумын Харьяат 6 дугааргийн үеач Буян жаргалын хэр азарга өнгөлж эхэллээ. Аман хүзүүн дээр Дорнод аймгийн Матут сумын Харьяат Жаргалантагийн үеач Болдын Батрын хэр азарга аман хүзүүн дээр гараад ирсэн байна. За хоёр хэр азарга морь ирэхэл одоо тэртээ тэн талдаа халаа гараад ирсэн хоёр хэр азарга бол одоо өнгөн дээр зөв талдаа байгаа хэр азарга бол Дорнод аймгийн Матут сумын Харьяат Жаргалантагийн үеач ингэ дагаад явж байгаа. Наа хоёр яг дагаад явж байгаа. За зөв талд байгаа хэр азарга бол Дорнод аймгийн Матут сумын Харьяат Болдын Батрын хэр азарга аман хүзүүн дээр за өнгөн дээр 251 дугаартай мордсон Дорнод аймгийн Батар сумын Харьяат 6 дугааргийн залуу яач Буян жаргалын хэр азарга өнгөлж эхэллээ. За адуун зэргийн манлай хурдан газрын уралдаанд чандас хурдан ингэ явж. Чандас хурдан 19 газар бүртгэгдэн гарсан. За өнөөдрийн хоёр зингэл наадмын адуун зэргийн манлай хурдан газрын уралдааны өнгөн дээр Буян жаргалын хэр азарга өнгөлсөн бол аман хүзүүн дээр Батрын хэр азарга аман хүзүүн дээр байгаа. За аргийн 3 дээр байгаа хэрэг мөн хэр азар гараад ирсэн байна. Энэ хэр азар өсгөөс байгаа хэр азар Дорнод аймгийн Матут сумын 1-р Харьяат Ууган мэрийн хэр азар аргийн 3 дээр гараад ирсэн байна. За 4 дээр хонгор азар гарсан. За хонгор азарын номер хэд гэж байна? Тэг 40. Тэг 40. За тэг 40 дугаартай мөрцөн хул азарга аргийн 4 дээр гараад ирсэн байна. За тэг 40 дугаартай мөрцөн хул азарга Баяр зингэл. За баяр зингэлийн хул азарга байна. За баяр зингэлийн хул азарга за 212 дугаартай мөрцөн дөрөвдүгээргийн үеач Боосонгийн их тавны эрхэм баярын мөр азарга аргийн 4 5 руу гараад ирсэн байна. За түүний цаах нь 270 дугаартай мөрцөн хөрөн азарга гурав талдаа яваа маань 270 дугаартай мөрцөн хөрөн азарга Дорнод аймгийн За 207 дугаартай мөрцөн хөрөн азарга гурав талд нь яваад байгаа. Ингээд эхний нэг 6 7 азарга бөөндөө гараад ирсэн байна. Дорнод аймгийн Батар сумын Буян өндөргийн харьяат Хувь зайгийн хөрөн азарга 6 дараа гараад ирсэн байна. За 224 дугаартай мөрцөн Дорнод аймгийн Батар сумын харьяат яг энэ дөрөв дээр зэрэгчээж яваа шээ. Яг ингээд наадхан дээр зэрэгчээж яваарай. За энэ дэлгэцэн харагдаж байгаа 224 дугаартай мөрцөн хэр азар бол Дорнод аймгийн Батар сумын харьяат нэгдүгээргийн үеач Ууган баярын хэр азарга аргийн 3 дээр гараад ирсэн байна. За 4 дээр Буян өндөргийн үеач Боосонгийн их тавны эрхэм баярын бор азарга аргийн 4 дээр гараад иржээ. За ингээд дөрвөн газарга ерөнхийдөө салж эхэлж байгаа юм байна. За өнөөдрийн хоёр зингэл наадмын адуун зэргийн манлай хурдан газарганы уралдааны аргийн 4 дээр Боосонгийн их тавны эрхэм баярын бор азарга. За аргийн 3 дээр Дорнод аймгийн Батар сумын Харьяат нэгдүгээргийн үеач Ууган баярын хэр азарга аргийн 3 дээр гараад иржээ. За ингээд аргийн 5 дээр тэг 40 дугаартай мөрцөн хул азарга Баяр зингэл. Баяр сайхны Хул азарга аргийн 5 дээр. За нэг хойшлоо суугаад тах. За 6-гийн азарга 21 дугаартай мөрцөн мор азарга. Бачралын мор азарга гараад ирсэн байна. 121 дугаартай мөрцөн 6 дугааргийн үед Бачралын мор азарга 6 дээр. За 7 дээр 180 дугаартай мөрцөн Ангутын буурлаа азарга 7 дээр. За 8 дээр 207 дугаартай мөрцөн хувь зээгийн хүрэн азарга 7 дээр. За ингээд нэг жоохон хойшлоод байгаа. За ингээд 7 8 газар бол ингээд уршилж байгаа юм байна. За өнөөдрийн хоёр зингэл наадмын хурдан газарны уралдааны үзүүрийн 7 8 газар гараад ирлээ. За нэг 9 9 дээр гараад ирсэн 190 дугаартай мөрцөн бороо зэрэг 9 дээр гараад ирсэн байна. За энэ бороо зэрэг буурлаа зэрэг бол Дорнод аймгийн утас юм яаж Баяр сүнгийн буурлаа зэрэг байна. За 217 дугаартай мөрцөн хул зэрэг 9 арваадын багцаан дээр гараад ирсэн байна. За ингээд 217 дугаартай сонгор азраг бол Дорнод аймгийн Батүр сумын хэрэг Гамбалдын хонгор азраг байна. За 284 дугаартай мөрцөн хөрөн азраг энэ голд харагдаж байгаа юм байна. За ингээд нэг арваадын багцаанд яваад байгаа азар нарыг үзэгч олондаа хүмүүс дэлдэн гарч байна. За нэг ахаад хошин суугаад ингээд уршлаа. За энэ арваадын багцаанд яваад хурдан газарыг үзэгч олондаа хүмүүс дэлдэн гарч байгаа бол за энэ хүүхэд нь унсан байх шүү ээ. За нэг суугаад хойш хараад. За наа даа явчих. За 184 дугаартай мөрдсөн Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Ариат Бямцогтын хээр азарга 15 6-гийн багцаан дээр яваад байгаа юм байна. За 236 дугаартай мөрдсөн хээр азарга мөн одоо 17 8-ийн багцаан дээр яваад байгаа юм байна. За өнөөдрийн хоёр зингэл наадам Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумаас одоо хүрэлцэн ирсэн Бямцогтын хээр азарга 15 6-гийн багцаан дээр яваад байгаа юм байна. За ингээд урагшлая. За өнөөдрийн адуу зүргийн манлаа хурдан газрын уралдаанд Шамдас хурдан 19 газарга гарын зугаас гарсан. За Дорнод аймгийн Матат сум бол одоо түүхэн яруу алдарт 100 жилийн өнгөрсөн жил тэмдэглэн өнгөрүүлсэн. За Матат сумаас одоо олон сайхан одоо алдартууд төрөн гарсан байдаг. За Монгол улсын Манлай уяач Батүчрийн Зэндбаатар, Монгол улсын алдар туяач Хорлоогийн Гонгор, Монгол улсын алдар туяач Гэлгийн Чадраа тэргүүтэй олон сайхан одоо эрдэм төгс уяач төрөн гарсан байдаг. За тэгвэл өнөөдөр одоо 101 жилийнхаа хэр зингэл наадмыг тэмдэглэн өнгөрүүлж байна. За ингээд Додон зэргийн манлай хурдан газрын уралдааны 12 3-ын багцаан дээр ява азаргыг өдөг шулан даа хүмүүс дэлдэн гарч байна. За энэ хар азар 200 Баяр жаргалын за баяр жаргалын хар азар 224 дугаартай мөрдсөн. Энх төрийн 182 энх төрийн ухаан. За энх төрийн ухаан азарга мөн одоо 12 3-ын багцаан дээр явсан байна. За ингээд урагшлая. За адуу зэргийн манлай урдан газрын уралдааныг өнөөдөр одоо 16 км зэргүүлэн уралдаж байгаа. За 284 дугаартай мөрдсөн хэр азарга хүрэн газарга ингээд Исарадын багцаан дээр яваад байгаа юм байна. За 103 дугаартай мөрдсөн хүрэн газарга мөн одоо 9 орын багцаан дээр яваад байна. За 103 дугаартай мөрдсөн хүрэн газарга энх тулгын хүрэн газарга байна. Болж байна. 210. За 217 дугаартай мөрдсөн хул азарга Дорнод аймгийн Матат сумын Ариад Гамбалдын хонгор азарга 9 орын багцаан дээр байна. За 2 дугааргийн байж Баяр сүрэнгийн буурал азарга 7 8-ын багцаан дээр гараад ирсэн байна. За ингээд үзэгч олондоо уршил үзүүр хэдэн мөрдийг одоо харуулъя. За 207 дугаартай мөрдсөн буян өндөргийн үед хувь заяагийн өрн газарга за 8 дээр явсан байна. За түүний цаана яваа Боосонгийн инх тавны эрхэн баярын мөр азарга за буян өндөргөөс ирсэн хоёр азарга заана хоёр дээр төр дутаад байгаа. Буян өндөргөөс ирсэн хоёр азарга 7 8-ын багцаан дээр яваад байна. За хувь заяагийн өрн газарга за энэ хувь заяагийн өрн газаргыг би одоо уран андараг байгаа аймгийн авраг малчин Батхүүгийн Эрдэнэ үеийн медаль наадамд одоо дөрвөлжсэн хөрөнгө газрахта тун адилхан харагдаад байх ч вэ хөрөнгө газрах. За Боосонгийн инх тавны бор газраг одоо өнгөн дээр яваан байна. За ингээд урагшлая үзүүрийн газар руу очие. За өнөөдрийн баяр цэнгэл наадам ямар ч одоо хөндлөнгийн таасгүй өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж байна. За өчигдөр орой бол одоо бас хормос тэнгэр хур бороогийн хайрлсан. За өнөөдөр ямар ч хөндлөнгөн даасгүй баяр наадам бол үнэхээр сайхан байна. За Маттын одоо номин ногоон одоо жинхэнэ сайхан уралдаж байгаа гэсэн юм шиг сайхан номин ногоон болсон байна. За 224 дугаартай мөрдсөн хэр азарга Дорнод аймгийн Утас сумын харьяа Жаргалан төгнөөс Ууган баярын хэр азарга 6 дээр гадар иржээ. Амун зүүн дээр яваадсан хэр азарга 6 дээр гадар ирсэн байна. За энэ хэр азарга бол Дорнод аймгийн Утас сумын харьяат Ууган баярын хэр азарга. За тэгдэс дугаартай мөрдсөн хул азарга Баяр зингэл баяр. Баяр зингэлийн хул азарга айргийн 5 дээр гадар ирсэн байна. Энэ бүртгэл дээр байхгүй байх юм амир нь. Цэнгээг. Тэг дөсгөж. За баяр цэнгэлийн хулаа зэрэг аргийн 5 дээр гадарсан байна. За ингээд үзүүрэн дөрөв азарган дээр чи. Намдын хотын буян жаргалын. За үзүүрэн дөрөв азарган дээр ирэхэд 180 дугаартай мөрчсөн Дорн дамгийн Матут сумын харьяат 6 дугааргийн уяач Ангутын муурлаа зэрэг аргийн 3 дээр гадарсан байна. За аргийн 4 дээр Чиглэлийн багаз. Батчарлын муур зэрэг. За Батчарлын муур зэрэг аргийн 4 дээр гадарсан байна. За аман хүзүүн дээр за наагур нь яваараа энэ хэр зэрэг нэг за зэрэгцээ явж хоёр хэр зэрэг. За энэ хэр зэрэг Дорн дамгийн Матут сумын харьяат Жаргалан тагийн уяач Болдын Батрын хэр зэрэг. За энэ хэр зэрэг бол 15 оны дахлага хоёр зингэл наадамд аригдсан. За сумынхаа баяр сумынхаа наадамд нэг төрөөлж нэг аригдсан. Эр азар өнгөлж эхэлсэн байна. Адуу сүргийн манлаа урдан азарны өнгөн дээр Дорн дамгийн Батар сумын ариат Болдын Батрын эр азар өнгөлж эхэллээ. За энэ эр азар бол одоо өнгөлж эхэлсэн бол аман хүзүүн дээр энэ эр азрын номер хэд ч аман хүзүүн эр азар чинь их хичээлээ л номер нь 200 200 52 юм уу? 251. 251. Буян жаргалын баг. За 251 дугаартай мөрдсөн эр азар аман хүзүүн дээр байгаа. За Дорн дамгийн Батар сумын ариат 6 дугааргийн байж буян жаргалын эр азарга За зөвлөөр нэвхэн тулаад гараад ирлээ. Буян жаргалын эр азарга өнгөлж эхэлсэн бол аман хүзүүн дээр Болдын Батрын эр азарга аман хүзүүн дээр байгаа. За 251 дугаартай мөрдсөн Дорн дамгийн Батар сумын Эрдэнэ Өдрөхөгийн уяач буян жаргалын эр азарга өнгөлж эхэлсэн. 8 настай Тэмүүлэн гэдэг хүүхэд одоо онд хурлуулж байгаа. За адуу зэргийн манлаа урдан газрын уралдааны хөнгө аваад гараад ирсэн эр азарга бол Дорн дамгийн Батар сумын хэрэг буян жаргалын эр азарга. За морь өрөөныгаас эргээд ерөнхийдөө за нэг 6 7 км бол бараг яваад ах шүү байна. За эр азар өнгөлж эхэлсэн аман хүзүүн дээр байгаа Болдын Батрын эр азарга аман хүзүүн дээр байна. Энэ эр азар бол одоо 15 оны дахлага хоёр цэнгэл наадамд аргийн 5 турлаад ирсэн эр азар давхар үеэр ирж мордож байгаа. Монгол улсын аймгийн алдарт байж Марушийн мөнгө сайхны унахан эр азарга. За сумынхаа баяр наадамд нэг төрүүлсэн, их цаалан жил төрүүлсэн шүү энэ эр азарга. За одоо бага наадамд одоо 2 3 удаа аригджсэн эр азарга байна. За анх тийм урал газар аргийн 3 дээр газар иржээ. За ингээд 3 4 газар бол салж эхэлж байгаа юм байна. Жаргалын ягааз. За Батчарлын ягаа газар аргийн 4 дээр ингээд ингээд л 4 газар салж эхэлж байгаа юм байна. Өнөөдрийн хөр зингэл наадмын ядуу сүргийн манлаа урдан газарны уралдааны үзүүрийн 4 газарыг бол салж эхэлж байгаа юм байна. За зүгээр ингээд явчих. За арын мөрийн нэг суугаад харуулад. За ингээд 4 газар бол салж эхэлжээ. Энэ замны. За ингээд Батцсан байгууллагын түүхэн яриа болдорт 101 жилийн охин цэнгэл наадмын үзүүрийн дөрвөн газар гол арийнхын мордоос нэг 100 гаруй метрийн дэдэ салж эхэлсэн байна. За аргийн 5 дээр Буян дөрөв яриад. буян өндөргийн ариат Баяр цэнгэлийн. баяр цэнгэлийн хулаа зэрэг аргийн 5 дээр гадарсан байна. За ер нь л энэ хулаа зэрэг 5 дээр явуулсан. Яг л одоо барай хадгалаад байгаа юм байна. 6 За 6-гийн газар нэг харуулад байх юм. За 6 дээр Дорн дамгийн Батар сумын ариат нэг дөрвийн үе Зууган мэрийн эр азарга өсгөө зага эр азарга 6 дээр гадар иржээ. Ингээд 6 азарга л ер нь арийнхын мордон бараг 500-аад метрийн зэдээ салж эхэлсэн байгаа юм биш үү? За ингээд нэг хойшоо суугаад арийнхын мордон нэг харуулад За ингээд эхний 6 газар бол арийнхын мордон бараг 4 500 метрийн зэдээ салж эхэлжээ. Арийнхын мордон нэг харуулад. Зам дээр явдаг юм шиг. За ингээд гарчих хийж насчих. За эхний 6 газар бол үнэхээр хол салсан байна. Ингээд ерөнхийдөө 4 500 м салж эхэлсэн байна. За хоёр хөрөн газар 78-ын багцаан дээр газар 207 дугаартай мөрдсөн хувь зайгийн хөрөн газар 7 дээр 103 дугаартай мөрдсөн хөрөн газарга Дорн дамгийн Модод сумын харьяат 2 дугааргийн үеч энх тулгын хөрөн газарга гэсэн хоёр хөрөн газарга одоо 78-ын багцаан дээр хоёр газар гараад ирсэн байна. За хувь зайгийн хөрөн газарга буруу талдаа. За зөв талд нь бол одоо 6 дугаар 2 дугааргийн үеач энх тулгын хөрөн газар гэсэн. За хоёр хөрөн газар бол одоо холбоотой юм аа. За ингээд нэг 7 8 газар уршаа гарлаа. Арын мөрдийн суугаад харах ямар ч боломж байна. Ахаад нэг харах уу? За арын мөрд нэг харуулад байх. Нэг харуулад өгсөн. За тэгээд уршлаа. Ерөнхийдөө нэг морь эргээд нэг 8 9 км яваад байгаа юм байна. За газрын дунд л орсон. За морь тэр нь яасан нэлээд сууж байгаа юм биш үү? За өнөөдрийн их баяр зингэл наадмын адуу сүргийн манлаа урдан газрын уралдаанд Шандас урдан 19 газар бүртгэгдэн гарсан байгаа. За баяр сүрэнгийн уурл азарга 9 сарын багцаан дээр гараад ирсэн байна. За хойшлоо дахиад арай нэг харуулах юм. За энэ Боосонгийн инх тавны эрхэм баярын мор азарга 10-ын багцаан дээр явсан байна. 217 дугаартай мөрцөн уул азарга Гам болж явсан. Гамалдын уул азарга 11 2-ын багцаан дээр яваад байгаа юм байна. За энэ хоёрын азарга нэг харуулаад ингэ урагшлаа тхүү. Арын азарга нэг харуулаад. За 284 дугаартай мөрдсөн хөрөнгө азарга Сквадр аймгийн Эрдэнэ цагаан замын Ариат Баяр зүгтийн хөрөнгө азарга 10 эдийн багцаанд явсан байна. 13 4 багцаан. За ингээд урагшлаа. За буурал төгт Матуцсан байгуулсны түүхэн ярвал дэрт 101 жилийн өхөр цэнгэл наадмын хурдан адуун зэргийн манлаа хурдан азарганы уралдаанд шандас хурдан 19 азар бүртгэгдэн гарсан байгаа бол за Баяр цэрэнгийн буурал азарга 11 2-ын багцаан дээр урагшилж байгаа. Күтгч олон дааг өмнө дэлдэн харж байна. За үзүүрийн язранд бол хасалсаа. За өнөөдөр ямар нэг өндлөнгийн даасгүй одоо урчин бол одоо самбараа шивэрсэн сайхан хөндлөнгөн даасгүй баяр наадам зохион байгуулагдаж байна. За 207 дугаартай мөрдсөн хувь заягийн хөрөнгө азарга 8 9 багцаан дээр байна. За 103 дугаартай мөрдсөн хөрөнгө азарга инх тулгын хөрөнгө азарга. За хоёр хөрөнгө азарга ингээд 8 9 багцаан дээр байгаа юм байна. За ингээд урагшлаа. За өнөөдрийн хоёр зингэл наадмын адуун зэргийн манлаа хурдан азарга бол одоо нэлээд бас ингээд цувжээ. 16 км-ээр зэрэгүүлсэн байгаа. 224 дугаартай мөрдсөн Дорн домгийн Матут сумын Ариат Ууган мэрийн хэр азарга 6 7-гийн багцаан дээр байгаа бол за айргийн 5 6 дээр байгаа юм байна. За айргийн 5 дээр төс дугаартай мөрдсөн хоёр цэнгэлийн уул азарга айргийн 5 дээр байгаа. Буян өндөргөн байж баяр цэнгэлийн уул азарга айргийн 5 дээр байна. За ингээд үзрийн 4 азарга салжээ. Хоёр байга. За ингээд төмөр замын гарам руу орж байгаа юм байна. За өнөөдрийн уралдааны үзүүрийн дөрөв азарга шимтээг уралдаан гарах нь байна да. За энэ дөрвөн азаргаас одоо түрүү хүртэнэ. 221 дугаартай мөрдсөн мөр азарга Бачралын мөр азарга айргийн дөрөв дээр гадарсан байгаа бол 200 183 дугаартай мөрдсөн Анкутын мөр буурал азарга айргийн 3 дээр за 251 дугаартай мөрдсөн Буян жаргалын хэр азарга аман хүзэн дээр за өнгөн дээр Дорн домгийн Батар сумын Ариат Болдын Батрын хэр азарга өнгөлж гэлсэн өнгөлж гэлжээ. За энэ өндлөн зам гарч байгаа юм шүү. За ингээд дөрвөн газар гол ерөнхийдөө бөөн юм аа. За морь эргээд бол энэ бараг 10 км яваад байна. Одоо морь барины ороход газар руу ороход нэг 5 6 км их дутуу байгаа юм байна. За өнгөн дээр Дорн домгийн Батар сумын Ариат дөрөвдүгээрийн 6 дугаарын үеач буян жаргалын хэр азарга өнгөлж гэлээ. Аман хүзүүн дээр Болдын Батрын хэр азарга. За аргийн 3 дээр Анкутын буурал азарга. 221 дугаартай мөрдсөн Бачралын бор бор азарга гэсэн за дөрвөн газар бол дараагийн мөрднөөс нэлээд зайтай салаад салсан. За бараг 200 метрийн зайтай салж эхэлжээ. За Матут сумаас одоо олон сайхан эрдэм төгс уяачаа дөрвөн гарсан байдаг. Мөн олон сайхан одоо эрэмгийн хурц одоо хөлгүүд хөлөг мордууд одоо улс улсын наадамд олон сайхан дөрүүлж харагдажсэн ийм сайхан түүхтэй нутгаа. За эдгэн хормын дараа одоо улсын бүсийн наадам болно. За өнгөн дээр Дорнод аймгийн Мотор сумын Хариат Оюн жаргалын хайр зангуулсан хэврээ. Аман үзүүн дээр Анкутын буурал азарга үзүүн дээр гадарсан байна. За ингээ үзүүрийн 3 4 азарга бол чимтэйгэн уралдаан гарах нэ. Одоо морь барины газар руу ороход бол нэг 3-аас 4 км дутуу байгаа юм байна. За 251 дугаартай мөрдсөн Буян жаргалын хайр азарга өнгөлсөн бол 8 настай Тэмүүлэн гэдэг хүүхдүүдэд онж хурлуулж байгаа юм байна. За аймгийн алдар туяач өнөр жаргалын унган гадуу юм байна шүү энэ хайр азарга. За Анкутын буурал азарга аман үзүүн дээр Болдын Батрын хайр азарга 3 дээр Бачралын бор бор азарга 4 дээр ингээд дөрвөлээ самбаад ирлээ та энэ чинь дөрвөөс шимтэгэн уралдаан гарч байгаа юм байна да өнөөдөр их хоёр зингэл наадна. За үзүүр дээр энэ дөрвөөс одоо шимтэгэн уралдаан гарах нь за Бачралын буурал азаргыг зөв талаар нэгхэн тулуулаад гаргаад ирсэн. За ингээд дөрвөлээ бол их тун ойрхон байгаа шүү энэ дөрвөн азарга. За буян жаргалын хэр азарга өнгөрсөн хэврээ Бачралын буурал азарга аман үзүүн дээр гаргаад ирсэн байна. За 3 дээр Анкутын азарга гэсэн дөрвөн газрыг бол одоо ингээд эгнэж байгаа юм байна. За буян жаргалын хээр азаргын дээр одоо бороо зэрэг хоёр буурал азаргыг одоо самба дэрлээтэй дараатай байгаа. За арын мөрднөөс одоо сууж харуулах одоо нэлээд холдсон байх шүү. Бараг 3 400 метрийн зайтай салж эхэлжээ. За нэг суугаа 5 6 мөрдийг харуулаад тэгээд урслая. За морь өрөөний газар дээрх тун орхон болсон байгаа. За ингээд үзүүрэн дөрвөн газар ингээд бөө юм байгаа юм байна. За одоо морь өрөөний газар хот 3-аас 4 км-ийн зай дутуу байгаа юм байна. За ингээд нэг арын мөрдийг нэг сууж харуулаад урагшлая. За ингээд дөрвөн газар бол арийнхаа мөрдөөс нэгээр хол салсаа. За арын мөрдийг нэг харуулад тэгээд урагшлая да. Цэнгийн бол 40 40 нөө. За төсөв ортын мөрдсөн Эйс. Хоёр цэнгэлийн хул азарга айргийн 5 дээр 6 дээр Дорн дамгийн Батал сумын нэгдүгээргийн ариат Уугмэрийн өсгөө цагаан хоёр азарга 6 дээр байгаа маань за ингээ энэ хоёр азарганы 5 6 дээр арийнхаа мөрдөөс энэ хоёроос хийн дээр юм аа арийнхаа мөрдөөс нэлээд зайтай байгаа юм байна. За энэ хоёрын одоо айрг руу за энэ энийг тойроод гараарай. За баяр цэнгэлийн хул азарга Уугмэрийн хоёр азарга гэсэн хоёр азарга бол 5 6-гийн багцаан дээр байгаа юм байна. За ингээд одоо энэ хоёр азарга бол хийн дээр байгаа арийнхаа мөрдөөс нэлээд зайтай юм аа. Ер нь бол бас арийнхаа мөрдөөс 300 метрийн зайтай байгаа юм байна. За ингээд одоо морь өрөөний газар ороход 3 км дутуу байгаа шүү. За ингээд урагшлана одоо. Үзүүрийн дөрвөн газар Шинтэгэн уралдаан гарна шүү. Энэ үзүүрийн дөрвөн газар бол тун хоорондоо ойрхон хараа барандаа байгаа. За үзүүрийн дөрвөн газараас мөн тун чимтэйгэн уралдаан гарна да. За унаа чүгтийн эрдэм мэдлэг уяа зүний одоо аз хямрал мэдэндээ энэ дөрвөн газарнаас тун ойрхон байгаа шүү. Хараа барандаа байгаа шүү. За ингээд Матцсан байгууллагын түүхэн гаруй дээр 101 жилийн өхөр зингэл наадмын адуу сэргийн манлаа урдан азарганы уралдааны өнгөн дээр 251 дугаартай морцсон буян жаргалын эр азарган болсон эвэр байгаа юм байна. Аман хүзүүн дээр 121 дугаартай морцсон мор азарга Бачралын мор азарга аман хүзүүн дээр аргийн 3 дээр Ан гутын буурал азарга гэсэн гурван газар байгаа бөөн байна. За Болтын Батрын эр азарга аргийн 4 дээр энэ гураас Үүдэн өмрийн зайтай үлдэж байгаа юм байна. За энэ хэр азраг аман үзэн дээр бодсон хэр азраг айргийн дөрөв дээр Болдын Батрын хэр азраг. За энэ хэр азраг бол одоо аймгийн алдар төш Марш мөнгө сагны унган адуу их цаалан жилээ сумынхан баяр наадам дөрвөлж байсан. За бага наадамд бол 2 3 орсон шүү. Энэ жил 15 оны дахлага хоёр сэнгэл наадамд айргийн 5 хурдласан одоо давхар үегээр ирж мордож байгаа. За Батчаргалын мөр азраг айргийн 3 дээр байгаа. За 11 настай хангаа гэдэг хүүхдэд он дурлуулж байгаа юм байна. За 175 дугаартай морцсон хэр азарга Болдын Баттөрийн хэр азаргыг Баттөрийн Баяр мөгнө гэдэг хүүхдэд он журлуулж байгаа юм байна. 8 настай хүүхэд. За аман хүзүүн дээр яваа Анкутын хэр азар бор азарга 180 дугаартай морцсон Анкутын бор азарга аман хүзүүн дээр байна. За 180 дугаартай морцсон Анкутын уурлаа азаргыг 10 настай Анкут гэдэг хүүхдэд он журлуулж байгаа юм байна. За 251 дугаартай морцсон Буян жаргалын хэр азар өнгөсөн хэврээ 8 настай Тэмүүлэн гэдэг хүүхдэд он журлуулж байгаа юм байна. За үзүүр дээр одоо Шинтэгэн уралдаан гарна. Буян жаргалын хэр азар өнгөсөн хэврээ бол аман үзүүн дээр Анкутын буурал азар. За Бачралын буурал бор азаргыг аргийн 3 дээр за Болдын Батрын хэр азаргыг нийлүүлсэ. За ингээд дөрвөн газар бол араа бараандаа юм аа. Одоо ер нь толигдоод уралдаад байна. За үзүүр дээр тун тэмчимтэйгэн уралдаан гарна да. За үзүүрийн уралдаан тун шимтэйгэн уралдаан гарна. За арын мордыг ерөнхийдөө сууж харуулах боломжгүй байгаа юм байна. За ингээд энэ морь өрний газар ороход нэг километр шахуу дутуу байгаа юм байна. За ингээд буян жаргалын хэр азар өнгөсөн хэврээ. Дорн дамгийн Матус сумын Эрдэнэ Бадрахын уяач буян жаргалын хэр азар өнгөлсөн бол аман хүзүүн дээр бол Анкутын муурлаа зарга аргийн 3 дээр Болдын Батрын хэр азар гэсэн гурван газар самба дэрлээ те. Ард дээр нь Бачралын муурлаа зарга гэсэн ингээд дөрвөн газар бол одоо арийнхын мордоос 3 400 метрийн дэдэ салж эхэлжээ. За ингээд буурал төгт Матцун байгуулсан түүхэн яруу алдарт 101 жилийн охир цэнгэл наадмын адуу зэргийн манлаа урдан азарганы уралдааны зөв талаар нэвтгэн тулуулаад 180 дугаартай урцсан Анкутын муурлаа зарга зөв талаар нэвтгэн тулуулаад 30 үлгээ гараад ирсэн. За хүүхдийн дөрөвөр илүү гараад иржээ. Анкутын муурлаа зарга. За энэ жижигхэн мөрчөө бас л тун хурдан байгаа юм шүү муурлаа зарга. За өнөөдөр шинэ буурал азар тун дөргөн байгаа юм шүү. Дорнод аймгийн Модод сумын харьяат Эрдэнэт Анх хотын буурлаа заргах Батут сум байгууллагын түүхэн гэр алдарт 101 жилийн эрдсэнгэл наадмын Адам сүргийн манлай урдан азарны уралдааныг өнгөлж эхэллээ. За амун хүзүүн дээр Буян жаргалын хээр азарга Аргин 3 дээр Болдын Батрын хээр азарга гэсэн за 3 газар за түүний ард дээр дөрөв дээр Батчаргалын бор гэсэн дөрвөн газар гарын мөрдөөс хол салсан байгаа. За ингээд бор азарга буур азарга дагааж авъя. Энэ буур азарга салж эхэлж байгаа маань үзүүрлүүгээ. За энэ жижигхэн мөртлөө бас л түргэн байгаа азаргүй шүү энэ. Дорнод аймгийн Батар сумын харьяат Анх хотын бор азарга өнгөлж эхэлсэн байна. За 180 дугаартай морцсон Дорнод аймгийн Батар сумын 6 дугаар 3 дугаар үеж Анх хотын буур азарга өнгөлж эхэллээ. За 10 настай Анх хот гэдэг үгэд одоо онцорлуулж байгаа юм байна. За өнөөдрийн хоёр цэнгэл наадмын Адам сүргийн манлай хурдан азаргыг өнгөлсөөр Дорнод аймгийн Батар сумын харьяат Анх хотын буур азарга өнгөлсөө. За арын 3 мөрийн азаргыг нэг хараад ах юм. За ингээ буур азарга нарийнхын мөрдөнд нэг 100 гал метрийн зайтай салж эхэлж байгаа юм байна. За өнөөдөр бараг л түрүү шийдэж байгаа юм шүү нэ буур азарга. Тэгтээ бол одоо хараа орондоо бас арын мөрдөд бөөн байгаа. Арай ч одоо километр 500 метрийн зайтай дутуугаа юм байна. Өрөөний газар ороход за буян жаргалын хээр азарга аман үзэн дээр ард дээр нь одоо Болдын Батрын хээр азарга аргин 3 4 дээр баяр жар Бачралын буул бор азарга гэсэн дөрвөн газар гарын мөрднөөс бол хол юм а. За одоо бол ер нь тун одоо барай орцсон байгаа үзүүрлэг байна. Чимтэйгэн уралдаан гарна. Энэ гурван азарган дээр байж. Энэ гурван азарган дээр тогтоож явж. За буян жаргалын хээр азарга аман үзэн дээр Болдын Батрын хээр азарга 3 дээр за Бачралын буурал азарга аргин 3 дээр за ингээ гурван газар дарынхаа мөрднөөс л хол салсан. За буурал азарга за буурал азарга хөдөлж байгаа юм биш. За буурал азарга очие. За ингээд өнөөдрийн хөр зингэл наадмын Адам сүргийн манлай хурдан азаргыг хөдөлсөөр Дорнод аймгийн Батар сумын харьяат Анх хотын буурал азарга өнгөлсөөр явж байна. За ингээд одоо морь байрны газар ороход нэг 5 600 ватт за 400 метр бараг л байгаа юм байна. За ингээд өнөөдрийн хөр зингэл наадмыг бараг л төрүүлж байгаа юм байна да буурал азарга хөдөлж байгаа юм биш үзүүрлэгээ. 45 м. За Улам зэргийн манлай урдан азарганы өнгөн дээр Дорнод аймгийн Батар сумын харьяат Анх хотын муур азарга үзүүр дээр 45 таа тарлаж байгаа ч вэ. За түргэн байгаа юм байна. Өнөөдөр бол одоо Улам зэргийн манлай урдан азаргыг хөдөлсөөр ингээд Батар сумын 3 дугаар үеж Анх хотын муур азарга за араас нь хээр азарга ирсэн шээ Болдын Батар хээр азаргыг за буруу талаар нэвтгэн дуулууллаа. За үзүүр дээр тэгнэ энэ хээр азарга үзүүр дээр ард дээр нь дараад байсан хээр азарга Дорнод аймгийн Батар сумын харьяат Болдын Батрын хээр азаргыг баруун талаар нь нэвтгэн дуулаа гаргаад ирсэн. За өнгөн дээр Дорнод аймгийн Батар сумын харьяат Болдын Батрын хээр азарга өнгөлж гарч ирлээ. За үзүүр дээр 50 та хөдөлж байгаа юм шүү хээр азарга. За тун дөргөн байгаа маань өнөөдөр азраг болон тун хурдан байгаа юм байна. За ингээд Батцсан байгууллагын түүхэн гэр алдарт 101 жилийн өхөр зингэл наадмын Адам сүргийн маллай урдан азаргыг Дорнод аймгийн Батар сумын 1-р харьяат Болдын Батрын хээр азарга баймун тун хурдан байгаа юм шүү. За 50 та гарлаа үзүүрлүүгээ. Ард дээр нь дараад байсан хээр азарга бол Дорнод аймгийн Батар сумын Болдын Батрын хээр азаргыг ард дээр нь дарж байгаа үзүүрлэг нь одоо хөдлөж байгаа юм байна. За ингээд үзүүрлэг 50 та хөдөлж байна. На сарват хөдөлж байна да хээр азарга бол дагаад орно шүү. За ингээд үзүүрийн үзүүр дээр Дорнод аймгийн Батар сумын харьяат Болдын Батрын хээр азарга төрүүлэн төмөн голныг байсгаж байгаа торгон мөчийг үзэг шулан даа хүмүүс талдан гарч байна. За энэ их Батар сум байгуулсан түүхэн дагаад орч түүхэн яруу алдарт 101 жилийн өхөр цэнгэл наадмын Адам сүргийн манлай хурдан азаргыг Дорнод аймгийн Батар сумын 1-р үеач Болдын Батрын хээр азарга төрүүлэн төмөн голны байсгаж байгаа торгон мөчийг үзэг шулан даа хүмүүс талдан гарч байна. За аман хүзүүн дээр За аман хүзүүн дээр буян өндөргийн үеч буян жаргалын хээр азарга аман хүзүүн дурдаллаа. Аргин 3 Анх хотын уурал азарга аргин 3 дурдалж байгаа юм байна. За аргин 4 дээр Батчаргалын уурал азарга аргин 4 дээр хурдалж байна. За ингээд дөрвөн газар дарынхын мөрднөөс одоо хол салсаа. Яга бороо. За ингээд Батчаргалын муурал азарга аргин 4 хурдалж байгаа юм байна. За ингээд үзүүрийн дөрвөн газар одоо хол салсан байгаа. За 5 6-гийн газарнууд одоо бөөндөө байгаа. За 5 дээр баяр цэнгэлийн ухаа, 6 дээр нэгдүгээрийн уяа, 100 баярын хээр азар гэсэн хоёр азар одоо ойрхон байгаа. За ингээд баяр цэнгэлийн хол азарга айргийн 5 турдалж байна. За буруу талаар нууган баярын хээр азаргыг хөргө. За хунгар азарга нөрүүлж байгаа айргийн 5 турдалж байгаа юм байна. За ингээд Батчаргалын баяр цэнгэлийн хол азарга айргийн 5 турдаллаа. Айргийн 6 дээр нэгдүгээрийн уяа, 100 баярын хээр азарга айргийн 6-ад хурдаллаа. За ингээд арын мөрдийг дарахад бол тун хол байгаа юм байна. Тасалсан юм уу? Шууд явж байгаа юм уу? Шууд явж. Аа. За тэгсэж. Баярлалаа. За баяр үе хэр азаргаа төрүүлгэлээ. Үзэг чолон дөрөгөө танилцуулбал. За баярлалаа. Би Доннод аймгийн Батар сумын 1-р ойргийн Болдын Баттөр гэж хүн байна. За хэр азаргаа маань сайхан төрүүллээ дээ. Хэр азарныхаа удам өгчлөө үзэг чолондоо танилцуулбал. За дээд өгсөн эцэг талдаа бол уулсын галаа гэдэг хүний яданы удамтай. Эх тал нь бол Маруу шимүг сайхан гэж найзын маань савдэргүүний төл байгаамаа. Найзын маань одоо унгаад байгаа. За хамбийнхаа ууны баяр баяр наадамд айргийн тав турлуулж байсан. Энэ жил давхар уу ирж одоо төрүүллээ. Аа тий хоёр дахь уян дээр заахан төрүүллээ. Сумынхын наадам төрүүлсэндээ баяртай байна. За үзэг чолондоо баяр наадмын талаар сэтгэлээ хуваалцвал. Аа сайхан байна. Нартай тоос хүндний тоосгүй сайхан байна. Хоёр наадам гоё болж байна. За баярлалаа. Олон наадам олон сайхан хайр төрөө авах гэсэн юм. За баярлалаа. Ерөөлөөр болов. За ингээд чинэлт орчих. За баяр үе хул азаргаа одоо айргийн тав дурдлуулаа. Үзэг чолонд өөрийгөө танилцуулбал. Аа наа гаутар барьдаг лээ дээ. За. Тий. За хул азаргаа ер нь хэдий давхар ирж ирж байна. Ямар Ямар надаа надад байна. анхныхаа одоо манай усын зүйд ганц зэрэг гэдэг тэгдэг нэг хэвгүй. Аа зөв. Тийм манай ах. Тэгээ би өөрөө уйж байгаа. Өмнө нь одоо яаж уралдаж байсан одоо ба. Аа энэ ердөө нь уйж байгаагүй. Анх одоо анх одоо нэг тавилах. Азаргаа маань тий. Тийм бид азарх. За баяр наадмын талаар сэтгэлээ хуваалцвал. Өө сайхан сайхан наадж байна. Тий. Олон зүйлдээ сайхан наадаарай шилээ. За баярлалаа. Олон наадмаас олон сайхан хайр төрөө. За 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 баярлалаа. За. За баяр үгийа. Буурал азаргаа одоо аргийн харагдууллаа. Үзэг чолонд өөрийгөө танилцуулаа. Аа намаа наран гэрлийн бачиргал гэдэг. Тий. Найз минь газар байна. Би ойси тэгээд сайхан дахиад ирлээ. Дөрөөр орлоо. Айрагдлаа баяртай байна. За буурал азаргаа маань энэ эдгээр давхар ирж байна. Ямар удам өгчлээ адуу байна. Од найз минь унгаа дуу нэг. Тий тэгээд дан уяа дан уяа. Тий дан уяагаар л явж байгаа. Аймгийн алдарт байж ууган баяр унгаад. Тий аймгийн алдарт байж уган баяр унгаа дуу. За. За олон наадмаас олон сайхан хайр төрөө аваарай. За ерөөл болтгоо. За баярлалаа. За за баяр үеа. Хэр азаргаа одоо харагдууллаа. Үзэг чолонд өөрийгөө танилцуулбал. За намайг жүгдрээ амрах гэдэг хүн байна. За сумын 3 дугаар агийн залуу ич. Хэр азаргаа энэ хэдэг давхар ирж ирж байна. Ямар удам өгчлээ адуу байна. Энэ жилийн хувьд бол дан уягаар ирч. Энэ өнөр жагал ах Аймгийн алдарт байж өнөр. тий унаг юм баг. Аа зөв. Өмнө нь ер нь яд тавьчихсан адуу байна. Энэ бага наадам нэг дөрөв орсон юм. Аа зөв. За өнөөдрийн баяр наадмын талаар сэтгэл ямар ах вэ? Оо баяр наадам сайхан тоосгүй сайхан байна өө. За. За баярлалаа. Олон наадмаас олон цагаар өдрөө аваарай. За баярлалаа. За буурлацрах. За баяр үеа. Буурлацраа харагдууллаа. Үзэг чолонд өөрийгөө танилцуулах юм даа. Аа, намайг анх хотын авар гэдэг. Аа за. За буурлацраг маань энэ хэдий давхар ирж уралдуу. Ямар Ой, удам өгчлээ адуу байна. Энэ үрд анхны уралдаа. Аа за. Энэ хойд нэгдүгээр үргээдий. Аа. Хэн гэдэг л. Гана гэдэг нэг ах байдаг шүү дээ. Аа за. Чулууны ганц. Тий, тий, ган зэрэг ах ядааныхаа. Аа зөв. Энэ нэр нь өмнө яд тавьчихсан адуу байна. Өмнө нь үрээндээ сумынхаа наадам нэг 6-гаар ороод тэгээд Аа зөв. тэгээд 100 жилдээ 10 дээр ирээл. За баярлалаа мэд олон наадмаас одоо олон цагаар өдрөө авах гэсэн За юм. баярлалаа.